Өмнөдгөө аймгийн Номгон сумын иргэн Авганы од гэрэл 1997 оноос эхлэн газар тариалан эрхлэж эхэлжээ. Тэрбээр говийн бүс нутагтай ногоо тариалах амаргүй ажлыг хүсэл сонирхол тууштай зорилгынхоо хүчээр даван туулж 20 гаруй жилийн мод ногоо тариалах үйлд зориулжээ. Говь нутаг эрсдэл суурь амсгалтай салхи шороо ихтэй тул тариалангийн талбааныхаа салхин дээд салхи шороо хаах зорилгоор Номгон сумын Эрдэн болох химийн газарт 8 нэр төрлийн модыг 1.5 га талбай тариалж ойн зурвас байгуулжээ. 800 гарын мод байгаа 8 үе мод. Тэгээд энэ ойн төглийг бий болгосон. Энэ ойн төглийг одоо бий болгоход бол уртаа талд нь тариалж байгаа энэ хүнсний ногоонууд бол салхинд ямар ч одоо юу хамгаалт сайхан болдог. Тэгээ би энэ мото тариалаад ингээд ямарч байн гоо усалдаг. Услаж явахгүй бол бас сайхан өндөр болохгүй. Тэгээ жилдээ бол энэ улиас мод 1 метр ахдаг гэсэн тэгээд ямарч ясс нэг 10 хэдэн метр болсон баха. Тариалсан мото өдөр тутамд байнгын арчилж 2 өдөр болоод усалж арчилдаг. Нөмөр хэсгээр нь Ховд аймгийн Булган сумаас алим чавганы модыг авчирч тариалжээ. Тэрбээр цааш таан говийн өрсөндөд эсвүртэй мод тариалахаас гадна олон төрлийн жимсний мод тариалах зорилт тавин ажиллаж байна. Тус 8 игний ойн зурвас модны өндөр нь 16-аас 18 метр өндөр ургажээ. Том орон нутаг бол төсөл хэрэгжүүлээд энэ услалтын системийг сайжруулад ус цөөрмийг засаад усны одоо хангамжийг нэмэгдүүлж өгсөн. Тийм учраас ус сайтай учраас одоо ямар ч байсан ургаж байна. Амар ургац хураалт эхлээд одоо Номгон суманда таасан гэдээ ногоогоо нийлүүлдэг бахир нь худалдах, борлуулах одоо боломж нь хэрэг байдгийг. Би чинь бол Номгон суманда тэгээд малчд иргэдэд тэгээд сургууль цэцэрлэгийн хүнсний ногоог манайх одоо хангадаг. Тэгээд орон нутгийнхаа хүнсний ногоог сургууль цэцэрлэгтээ өгнө. Тэгээд дээр нь одоо Улаан Лойло Өмнөгов аймаг дээр аваачаа зарна. Ер нь бол яг олон жил одоо нийтдээ би бол 27 жил хүнсний ногоо тариалж байна. Худалдаа авагч нар бол одоо байнгын хоригчтай болсон. Надаас одоо хүнсний ногоо авах гэсэн улсууд олон байна. Нэмэлт химийн орц бордоо хэрэглэлгүй өөрийн гараараа арчлан ургуулсан говийн эко хүнсний ногоо тариалж сум орон нутгийн иргэд хөөг залуусын хэрэгцээнд нийлүүлэхийг эрмэлзэн ажилдаг гэдгээр тариаламж од гэрэл онцлон ярьлаа. Намрын ургац хураалтаараа сумын сургууль цэцэрлэгт тариалсан ногоогоо нийлүүлчихдэг. Мөн байнгын хэрэглэгчтэй болсон тул борлуулах тал дээр санаа зовдөг өглөө. Хүнсний ногоо тариалдаг гэдэг чинь та яг нийт одоо ер нь хэдэн төрлийн хүнсний ногоо тариалж байна? Одоо хулуу, төмөс, луу, манжин, байцаа, сонгин, сормис, шигуу, амттуга, тэгэл помидор. Тэгээ ер нь хэдөөл би нэг 14 төрлийн одоо хүнсний ногоо тариалдаг байсан. Одоо тэгээд бас энэ жилийн хувьд болсон нэг амт чинжүү, халуун чинжүү хоёрыг тариалж арайч амжсангүй жаахан оройтж бас тариалт эхэлсэн. Энэ жил бас жаахан хүйтэн байла. Авраг тариаламч од гэрэл нь Өмнөгов аймгийн авраг тариаламч шилдэг тэргүүний тариаламчаар тус тусныг Номгон сумын тэргүүний тариаламчаар 5 удаа говийн шилдэг бүтээгдэхүүн шалгаруулах говь фестивал үзэгсэлэн худалдааны тэргүүн байрыг 2 удаа амттахгүй хулуугаараа шилдэг брэнд бүтээгдэхүүнээр мөн шалгарч байсан тууштай хөдөлмөрч говь нутгийн бүсгүй юм а. Түүнчлэн 2024 оны эхэнд хүнс хөдөө аж ахуйн тэргүүний ажилтнаас цол тэмдгээр шагнагдж байжээ.